Аримын хөрвүүлэгчтэй MBC нөөц мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. 28,000 гаруй хүүхэд нэмэгдэж хүүхдийн мөнгө авахар болжээ. 500 мянган төгрөгөөр нэг жилийн дипломын боловсрол эзэмших боломжтой. Хонхтой бөмбөгийн улсын аврал шалгаруулах тэмцээнээс манай аймгийн баг тамирчид хүрэл медаль хүртжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхэлж байна. Өрхийн амжиргааны түвшин тогтоох судалгаанд дахин хамрагдсан айл өрхүүдийн оноо бодогдож дууссан байна. Ингэснээр 670 оноос бага 15,430 өрхийн 28,000 гаруй хүүхэд нэмэгдэж хүүхдийн мөнгө авахар болсон байна. Өрхийн амжиргаа тогтоох судалгаанд хамрагдсан 17,980 өрхийн оноо бодогдож дууссан байна. Хүүхдийн мөнгийг 80% нь олохтой холбогдуулан авсан нэмэлт судалгаанд хамрагдсан 15,430 өрхийн 28,000 гаруй хүүхэд босго оноо болох 670 онооноос бага байгаа учраас 7 дугаар сараас эхлэн хүүхдийн мөнгөө авахар болсон байна. Өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн судалгаанд хамрагдсан өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд 17,480 өрхийн оноо бодогдсон байна. За хүүхдийн мөнгөний босго оноо 670 болсонтой холбогдуулаад аймгийн хэмжээнд 15,430 өрхийн 28,792 хүүхэд бол 6 сарын 1-ээс одоо энэ сайдын тушаалтай холбогдуулаад хүүхдийн мөнгө авахар болж байгаа. За энэ хүүхдүүдийн мөнгө бол 4 сарын 1-ээс эхэлж олгогдох байгаа. 670 гэдэг оноо маань 4 сарын 1-ээс эхэлж мөрдөгдөнө гэсэн үг. 18 оны тийм ээ. За өрхийн мэдээллийн санд байгаа 879 өрх буюу өрхийн одоо 1033 хүүхэд бол 670 онооноос дээш оноотой өрхийн хүүхдүүд байгаамаа. За өнөөдрийн байдлаар бидэнд өрхийн оноогоо бодуулахаар өрхийн мэдээлэл зөрүүтэй гарын үсэг одоо зурх шаардлагатай иргэд маань ирж одоо гарын үсгээ зурж мэдээлэлээ баталгаажуулсаар байгаа. За өнөөдрийн байдлаар 130 өрхийн оноо бодогдоогүй байна. Энэ нь болохоор маань иргэдэд холбогдож одоо утсаар өрхийн мэдээлэлээ баталгаажуулах шаардлагатай гэж мэдээлсэн боловч иргэдэд ямар нэгэн одоо өөрсдийнх нь ажил амьдралтай холбоотойгоор ирж бидэнд бас гарын үсэг зурж өгч одоо амжаагүй иймэрхүүд бол үлдсэн байгаа. Тэгэхээр 4 сарын 1-ээс одоо 670 оноотой хүүхдүүд маань авч байгаа. Тэгээд нөхөж авах юм аа тийм үү? Тий 6 сарын хүүхдийн мөнгөн дээр бол нөхөн олголтыг бол арай хийж амжаагүй. 7 сараас бол одоо хүүхдийн мөнгөн дээр нөхөж олгоно гэсэн юм чиглэл ирсэн байгаа. Тэгэхээр 6 сарын хүүхдийн мөнгийг 670-аас доош оноотой өрөх бол мөнгө авсан бол 4-5 сарын хүүхдийн мөнгийг 7 сард нөхч авч гэдэг юм уу тий? Иймэрхүү ойлголтоор ойлгох хэрэгтэй. Улс аймгийн хэмжээнд 670 онооноос дээш оноотой 879 өрх байгаа бөгөөд эдгээр өрхийн 1036 хүүхэд хүүхдийн мөнгө авахгүй байна. MBC нөөц мэдээллийн хөтөлбөрөөр тодруулах улангаараа үргэлжлэн хүрч байна. За өнөөдрийн тодруулах уланд маань Монгол Улсын боловсролын сургуулийн нийгмийн хүмүүнлэгийн ухааны сургуулийн хөтөлбөрийн албаны мэргэжилтэн багш за дэд профессор Нэм гэрэл оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр та улс аймагт бас ямар ажиллаар ирв тийм ээ? Бас энэ менежментийн Монголын үндэсний менежментийн академи бас сургалт явуулах гэж байгаа юм байна тийм ээ? Энэ талаараа бас ихтэй академид танилцуулаад тэгээ дараа ямар ажиллаж ирсэн надад. За баярлалаа. Алс ус нутгийнхандаа энэ өдрийн баярын мэнд хүргье. Синхр телевизээр та бүхэнтэй золгон мэдчилж байгааг хамгийн гол учир нь манай Монголын үндэсний менежмент академийн мэргэжүүлэх дипломын нэг жилийн дээд боловсрол болох академик сургалт маань академик сургалтын бүртгэл өнөөдөр эхэлж байгаа юм аа. Тэгээд энэ за бид 2017 оны 3 дугаар сарын 16-нд мөнхийн ухаан education гэдэг сургалтын байгууллага маань өргөтгөж дахин байгуулагдсан. Энэ education энэ мөнхийн ухаан education байгууллага маань өөрөө 2012 оны 8 сарын 7-нд байгуулагдсан. Энээс хойш бид нар 2012-оос 2018 он орон 6 жил баруун болон төвийн бүсээн аймагуудыг хөгжүүлэхэд менежментийн сургалтын тусцаа үзүүлнэ гэсэн гэрээг нийгмийн халамжийн ерөнхий газар тэгээд нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яамтай байгуулад одоогийн байдлаар Гоолтай, Архангай, Завхан аймагуудад эсэлтэй аваад ингээд сургалтаа
явуулаад эхэлсэн байгаа. Хамгийн гол нь бидний мэргэжлийн сургалтын байгууллагын энэ бүртгэлийн гэрчлэгээ маань одоо энэ чинь 2020 оны 5 дугаар сарын 1-ний өдөр хүртэл хүчтэй байгаа. Нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамны сайдын тушаал байна. Одоо ингэ дэмжиж ажиллая гэсэн. За мөн нийгмийн халамжийн ерөнхий газрын даргын гэрчлэгээ олгох тухай гэсэн энэ тушаалаар одоо ингэ дэмжиж энэ байгууллагуудыг дэмжиж ажиллаарай гэсэн ийм юмуд байна. Хамгийн гол байгууллагын талаар товчхон танилцуулахад манай Монголын үндэсний менежментийн академид Монгол улсын за босролын их сургууль бий. Тэрнээс гадна Монголын үндэсний их сургууль, Монгол улсын их сургууль, Ач дээд сургууль, Улаанбаатар эрдэм дээд сургууль, мөн Гадаршин дээд сургууль, Чингис хаан дээд сургууль гэсэн нийт 8 ихтэй сургуулийн 13 мэрэгчлэлтэн багш нар профессорын баг болон ажиллаад бид ингээ баруун аймагуудыг ингээ тойроод явж байгаа юм. Хамгийн гол нь. За бидний хувьд гэвэл манай Монгол улсын Монголын үндэсний менежментийн академи маань үндсэн 13 багштай хамгийн бага нь 10 жил, хамгийн дээд нь 33 жил босролын байгууллагад ажилласан, ихтэй сургуульд ажиллаж байгаа. Доктор, дэд профессор болон профессор золтой мэрэгжлийн мэдлэг сайтай багш нар явж ажилладаг. Учир нь бид нар энэ баруун бусын болон төвийн бусын аймагуудыг хөгжүүлэхэд энэ яамтай болон газартай гэрээ байгуулсан учраас бид нар гэрээний тэр байгуулсан гэрээнийхээ болон сургалтын хэмжээнд маш их анхаарал энэ багш нарыг бид нар шилж авсан. За ийм байдлаар товчхон танилцуулах гэж болно. Хамгийн гол нь бидний энд бусдаа ирсэн гол учир нь Монголын үндэсний менежментийн академийн эсэлт авч байгаа мэрэгчлүүдээр увсынхнийгээ мэрэгчлэлтэй чадaltaй боловсон хүчинтэй тэгээд чадварлаг ийм аймаг болохын төлөө ерөнхийд нь бид нар одоо ингэ зүтгэж явна. Ийм учиртай байна. За тэгэхээр мэрэгчлээ ямар мэрэгчлэлээр эсэлт авах вэ тийм ээ? За манайха үндсэн за 1 жилийн хугацаатай диплом боловсрол олох академи сургалт байгаа. Энэ маань төрийн захиргаа удирдлагын менежер, бизнес удирдлагын менежер, төслийн менежер, маркетинг менежер, хүний нөөцийн менежер гэсэн ийм үндсэн 5 мэрэгчлэр бол 1 жилийн дипломын дээд сургалт болно. Бид нар мэрэгшүүлэх сургалт. Тэгэхээр энэ мэрэгшүүлэхийн сургалтанд 12 дугаар анги төгссөн хүүхдүүд болон түүнээс дээш боловсролын зэрэгтэй бүх хүмүүс оролцож болно гэсэн үг. Жишээ нь авахад энэ төрийн захиргаа удирдлагын менежерээр суралцж байгаа хүмүүс бол одоо энэ төрийн болон байгууллагуудад, иргэний байгууллагуудад хувийн болон за ерөнхийдөө энэ төрийн байгууллагуудад суралцж байгаа хүмүүс яг би энэгээр мэрэгшнэ. Би энэгээр одоо ингээд ирээдүйд ажиллаж чадна гэсэн энэ хүмүүс эсэх болцоотой. Өөрөө өөрсдийнхөө мэрэгчлийг дэвшүүлэх болцоотой. Энд за бизнес удирдлагын менежер бол хувийн болон энэ төрийн байгууллагад ажиллаж байгаа. Тэгээд хуваарь ажиллаж байгаа энэ хүмүүс л өөрөө өөрсдийнхөө бизнесийн мэрэгчлийг дэвшүүлж болно. Гэсэн ийм 5 мэрэгчлэр авч байгаа. 6 сар хугацаатай мэрэгчлүүд бас байгаа. 7 төрлийн мэрэгчлэл бий. За тэгэхээр бүртгэл маань өнөөдрөөс эхэлж байгаа тийм ээ. Хаана бүртгэх вэ? Сонирхож байгаа залуучууд бол ялбаа хаагчтай энэ хэлэхэд. Улаангам коллеж байранд 3 давхар 307 тогтдог бүртгэл явуулж байгаа. Өнөөдрөөс явагдаад маргааш орой 19 цаг хүртэл бүртгэл явагдаад нөгөө өглөө 18-нд 7 сар 18-нд хичээл яг Улаангам коллежид эхэлнэ. За тэгэхээр үйл ажиллагааны хураамж тийм ээ. Сургалтын хураамж маань бүртгэлийн хураамж хэдэн. За манайх ийм байгаа. Үйл ажиллагааны хураамж бүртгэлийн хураамжаас өөр сургалтын төлбөрийг авахгүй. Яагаад бид нар ингэж зоригтой ингэж хэлж байна гэхээр нэг сургалтын төлбөр нь 2 сая 980 мянган төгрөг байгаа. 2 сая 980 мянган төгрөгнөөс зөвхөн 500 мянган энэ албан байгууллагын зардал болон хуваарай энэ оюутан эсгэгчд өөртөө төлнө. Харин үлдсэн 2 сая 380 мянган төгрөгийг нэгэнт тэр засгийн газартай гэрээтэй учраас зөвхөн мөнгөийг засгийн газар төлнө. Энэ бол бидний хамгийн том давуу тал. Бас ховорхон боломж тийм ээ. Ховорхон боломж. Орон нутагта. Тэгээд бидний давуу талууд гэвэл бид нар Улаанбаатар хот руу дуудахгүй. 3 удаа энд ирнэ. Тойролтын сургалт явуулна. Орон нутгад сургалт явуулаад орон нутгад төсөлтөө юм. Энд энэ бол ерөөсөө тэр гэрийн дагуу цаг хатуу заалт байгаа бид нарт. Тэгэхээр бид нар багш нараа аваад ингэ ирнэ. Одоо бол
энэ наадмын дараа ирээд одоо ингээд анхны сургалтаа эхэлчихэд явна. Энэ хооронд нь манай энэ тусгай зөвшөөрлийн энэ юун дээр онлайн сургалтын ирэх байна. Онлайн буюу тэр экстернал зайны сургалтаар ирэх авсан. Тийм учраас бусад яг тойролтын сургалт одоо энд эхлэегүй байгаа үед бол ерөөсөө юугаар интернетээр сургалт явуулдаг. Тэгэхээр манай эсэгчд бол идэвхтэй ажиллаж байгаа тэр мэйл хаягтай болон фэйс хаягтай байх шаардлага бид нар тавьж байгаа. За хоёрдугаарт нь манай багш нар орон нутгад нь бол мэдээж их сургана. Гэхдээ бас нэгэн давуу тал нь гэвэл би түрүү ярин талент хэлээ явуулчлаа. Засгийн газар юу хоёр хамтарсан гэрээний давуу сургаж байгаа учраас үлдэгдэл мөнгө тэндээ төлөх. Ийм давуу талууд байгаа. За баярлалаа. Хэрэгтэй мэдээллийг өгсөнд. Тэгээд өнөөдөр бүртгэл хийж байгаа юм байна. Тэгээд сонирхсан хүмүүс коллежийн 3 давхарт заавч бүртгүүлэх боломжтой юм байна. За үргэлжлүүлэн мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзсэн үү. Улсын цолтой бөхчүүдийн шинжлэгдсэн ирэмбийг гаргажээ. Монгол Үндэсний бүх холбооноос 50-аас доош насны улсын цолтой бөхчүүдийн ирэмбийг шинжлэн гаргажээ. Улсын авраг цолтнуудын ирэмбийг дархан авраг өсөх баяр мандаалсан бол дархан авраг сүхбаатуулсан байна. Харин улсын алсан цолтнуудын игнийг бүрэн төгс гавн хийг мөнхбат нар заан цолтнуудыг жаргал баяр нэгмэр сурнаар тус дэрүүлжээ. Энэ ирэмбэн эрх жилийн баяр наадам хүртэлх мөрдөх албан ёсны ирэмб юм а. Румын улсад зохион байгуулагдсан дэлхийн шатрын холбооны их хурлаар Монгол тамирчин эмэгтэйчүүдийн их майстер цолны боловсрол хангасныг албан ёсоор батллаа. Энэ хэмжээний эзнэр Дорнод аймгийн Харьяатай их майстер клубын тамирчин шатарчин 17 настай Батцойжийн Амина болсон байна. Тэрээр их майстер цол авсан Монголын 9 эмэгтэйчүүдээс 5 дахь шатарчин болсон байна. Түүнээс өмнө Монгол улсын гавьяа тамирчин Батчимэг мөнгөн туул залуу шатарчин инхтүүл номын эрдэнээр энэхүү цолыг хүртэж байжээ. Өнгөрсөн онд Монголд зохион байгуулагдсан Зүүн Азийн орон шалгуулт тэмцээнд төрүүлсэн Амина сүүлийн 2 жил дараалан насан туршидын улсын аваргын шигшээ тэмцээнд өрсөлдсөн мөнөд хэрбээр Сүүрийн улсын аварга шалгуулт тэмцээний 1 алт 3 мөнгөн медаль хүртсэн тамирчин юм а. Аюулгүй аймгийн Үлгий сумын төвд 7 дугаар сарын 15-ны өдрийн 15-аас 15 цаг 30 минутын хооронд усрахыг бороо орж өрөөний үе нөөжээ. Үеийн улмаас тус сумын 2, 3, 4, 12, 13 дугаар багт 275 айл өрхийн гэр хашаа усан давсан байна. Энэ тухай дуудлагыг тухайн өдрийн 16 цагт 5 минутын орчимд хүлээн авч Тус аймгийн онцгой байдлын газрын дарга хурандаа Хөрөв самдангаар ахлуулсан 35 албан хаагч зэрлэг хүчний 340 дугаар ангийн 2 албан хаагч, аймгийн цагдаагийн газрын 65 албан хаагч, цахилгаан шугам сүлжээний газрын 3 хүн, нийтийн аж ахуйн үйлчилгээний SWAT компани 5 ажилтан, Fuel компани 8 ажилтан, орон нутгийн 24 иргэн нийт 146 хүн ажиллаж, үерт богдсон 163 хүнийг аюулгүй газарт гаргаж, гэр байшин нь орогнох боломжтой болсон 95 наригныг төр хорогдох байранд байлгажээ. Хорны цуудагийн хөлбөмбөгийн дэлхийн аврал шалгаруулах тэмцээнд Францын баг төрүүлж алтан цомыг өргөлөө. Содруудад өнгөрсөн шөнө Москва хотын лууч нэгсэн гэлд хүрээлэнд болсон аваргын төлөөх тоглолтод залуу хүчлэг мөрөлдгөнтэй Францын шившээ баг Хорватыг 4-2 боодгож авсан юм а. Тоглолтын эхний үе тун өрсөлдөөнтэй болж 2-1-ээр Францын давангааллаар өндөрлсөн шийдвэрлэгт 2 дугаар үед Францчууд олон аюултай товчлогоонуудыг өрнөөж Погба 59 дахь минутанд Килиан Мбаппе 65 дахь минутад тус голд нь Ононы тооны хацааг холбогдсон юм а. Гэхдээ Хорватчууд бууж өгөх болоогүй гэдгийг харуулж 69 дахь минутанд довтлогч Манжукич тооны хацааг 4-2 болгож артуулсан. Инхүү 1998 оны дэлхийн аварга Францын шигшээ баг 20 жилийн дараа дахин дэлхийн аварга шалгуулалт тэмцээнд дөрвөж хошоо аварга боллоо. Харин Хорватын баг түүхэндээ хамгийн өндөр амжилттай үзүүлж мөнгөн медаль хүртсэн юм а. Дараагийн мэдээ. Хараагүй иргэдийн дунд жил бүр уламжлалгын зохион байгуулагддаг хонхтой бөмбөгийн улсын аварга шалгуулалт тэмцээнээс Увс аймгийн баг тамирчид амжилттай оролцож хүрэл медаль хүртсэн байна. Хонхтой бөмбөг нь Паралимпийн төрөлд багтсан харааны бэрхшээлтэй хүмүүс тоглодог спортын төрөл юм а. Тэмцээний журам нь сонсголоороо хонхтой бөмбөгөө нөгөө тал руугаа шидэн довтолж хамгаалах журмаар барьж авдаг байна.
Манай оронд 20 жилийн өмнөөс орж ирэн өнөөх уултал хөгжсөөр байна. 2012 онд Хонхтой бөмбөгийн холбоо анх үүсэн байгуулагдаж, түүнээс хойш Монголын баг тамирчид 4 удаа гадаадд олон улсын тэмцээнүүдэд орж өөрсдийн чансааг нэмэгдүүлсээр ирсэн байна. Улс аймгийн баг тамирчдын хувьд 5 дахь жилдээ энэхүү амжилтад оролцлоо. Манайх болохоор 2014 оноос хойш явуулсан. Одоо ингээд 5 дахь удаа явж байгаа. Амжилттай жилийн болгоно амжилттай ингээд 3 дугаар хайранд хөргөн үедээ энэ жил болохоор эмэгтэй багтаас ингэж яваад эмэгтэй хэрэгтэй ингээд багаараа бас эмэгтэй баг одоо 5 баг тоглож 3 дугаар хайранд орсон. 3 хожиж 2 хожигдаад эрэгтэй 10 баг оролцож 5 тоглож 10 тоглож 5 удаа манай баг 3 тоглоод 2 хожигдсан байгаа. Тэгээд бас ингээд 3 дугаар хайранд бас багийн югаараа дүнгээрээ бас 3-д орж энэ Улаанбаатарын Нисэн дүүрэг хөдөө орон нутгийн Сувс аймаг, Сүхбаатар аймаг, Оронтой аймагудаас ингэж олон баг оролцсон байгаа. Маань эмэгтэйрэгтэй нийт 15 баг оролцож байна. Өргөн юутай тэмцээн, бүрсрээтэй тэмцээн болсон байгаа. За энэ тэмцээнээр дамжуулаад одоо аймгийн засагтаар Бацаахан дараа болон биеийн тамирт спорт харааны газар, хөдлөр халамжилчны газар, улаан гомсон болон туслах тэмцээн байгууллагаас баяр талархал илэрхийлэх юм. Энэ 5 ихнийхээ туслах тэмцээнээр ингээд амжилттай жилийн болгоно оролцож харааны бишэлтэй хүмүүсээ хөгжүүлж нийгэмд оролцуулахын төлөө зүгээр ингээд нийгэмд сууж явах биш. Эдгэрсийг уралдаа тэмцээнд оролцуулахын төлөө ингэж бас зүтгэснийхээ аянд бас ингээд амжилттай оролцож ирсэн байгаамаа. Цааш одоо харааны бишэлтэй хүмүүс минь гэртэй байх биш. Одоо нийгэм рүүгээ оролцох эрүүл мэндийн одоо дасгал хөдөлгөөн гэдэг чинь маш чухал. Хүн хөдлөөч биш көшчиг нэгдэг байдаг. Тэрний нүгээр одоо маш их спортоор хичээлэх тий. Спортоор хичээлэх. Энэ манайх жилийн жил онод спортод одоо улсад бол дан 1-2 дугаар байраад бичиж явдаг. Сая одоос 5 сард Париж удаа тэмцээн болж манай Ланту гэдэг энэ залуус Ус аймгаас 8 тамирчин орж алт 4 5 алт 4.1 гэрэл авсан байгаамаа. Нэг огт 3 үндсэн тоглогч, 1 сэлгээний тамирчин, 1 дасгалжуулагч гэсэн нийт 5 хүний бүрэлдэхүүнтэйгээр оролцоод иржээ.